Hi guys. Энэ одоо би гэрээсээ гараа явчих. Өнөөдөр бол ер нь бол гарчин дээрээс харсан чинь дэлгүүрүүд барагдсан болохоор зүйтэй. Ер нь бол яана гэсэн. Одоо дэлгүүрээс хүн багна. Тэгээд хамгийн гоё явах газар бол парадоксын тэндээ газар. Тэгээ би өнөөдөр бичлэгээ хэлэхэд тэгээд аймар яахгүй дэлгүүрээс хүн шаардахгүй дэлгүүрийнхээ нэрийг хэлэхгүй, зүгээр тийм буудлыг хэлээд болохоор ер нь би одоо парадоксоос өөртөө хэрэгтэй юм авна. Тэгээд дараа нь би нэг сарвуу дараа нь муран сарвуу идэхдээ сквиш авна. Тэгээд дараа нь шоколад авч би шинэ жилээр ээжээ хангалттай баярлаж чадаагүй болохоор тэрүүгээрээ өөрийнхөө гараар нобоор бишээ шоколад хийж ээжээ түгнэ. За тэгээд дэлгүүр рүү очиж чамд уулзъя. Бол авсан. Гэхдээ одоо дэлгүүр рүү орохгүй шууд гэртээ хариад ингээ юмнуудаа зүгээр харуулчих. Дэлгүүр рүү орсон бичлэгээ шууд ингээд юу unboxing. За тэгээ одоо гэртээ одоо би гэхдээ замаар дахиад 2 3 дэлгүүр орно. Тэгээд бичлэг хийхгүй. Зүгээр шууд гэртээ хариад за баяртай. Гэртээ ороод ирлээ. Би бүр тор дүүр юм авсан. Одоо хэдүүлээ хамт unboxing хийж үзье гэж байгаа. Тэгээд би энэтэй ажилтаа болчихлоо. Орон дээрээ гараад ирлээ. За хэдүүлээ дуртай юм хэлье. За хамгийн түрүүнд би ийм нүдний юу авсан. Ийм дотоод юм. Энэ ингээ өнгө өнгийн байсан гэсэн чинь надад зүгээр харан дээр гэж одоо харан авсан. Тэгээд дараагийн гэвэл ийм шилтгэдэг юм авсан. Би энэ яасны өөрийг авч исэн. Тэгээд одоо харуул аюу тэр. За тэрийг олохгүй байна. Гай. Тэгээ ямар ч. Окей. За тэгээ энийг авсан. Тэгээд өөр ийм хөөрхөн ширээний хогийн сав. Энэ бүр аймар жижигхэн, аймар том харагдсан яг ингэ толгойтой юм чадсан байхгүй. Энэ аймар жижигхэн. Аймар жижигхэн хогийн сав. Оо. Тэгээд нэг юм хөөрхөн дөрвөн ийм аймар гоё өнгөтэй юм харьцаа юм аймар гоё өнгөтэй юм билээ. Ийм гоё өнгөтэй авчаар. Тэгээ өөр ийм болт авсан. Энэ аймар гоё ингээ унждаг юм. Яг материал нь аймар гоё торон. Тэгээд ийм ирзээ авсан. Надад ирзээ аймар гоё аймар хэрэг болж байгаа. Юу хав хар ирзээ авсан ч гэсэн тэгээ яг уу надад хар ирзээ юм байгаас ийм өнгөлөг ирзээ авсан юм хөөрхөн. Тэгээ ерөнхийдөө дуусчлаа. Тэгээд ийм шоколад одоо ээж нөгөө набор юм хийж өгөх шоколад. Тэгээд миний сквиш энд байна. Аа, бүр гоё. Би яг замдаа ингээд хэсэхгүй ингээд задалсан юм аа уучлаарай. Аймар гоё ийм өнгө өнгө. Аа, энэ сквиш бүр аймар гоё юм байна хөө. Би нэг манай найзууд нэг эндээс шаал хүүх нэг тийм хачин сквиш авсан. Тэрийг би нэг үз. Аа, энэ бүр аймар гоё төхөө. Би энд ингээд зургийг нь оруулчихсан. Яг одоо энэ зурган дээр гарч байгаа шиг ийм олон сквиш дундаас би энийг сонгож авсан. Энэ бүр аймар гоё. Тэгээд эндээс гаднаас ингээ Oreo байсан. Тэгээ мэдээж муурны сарвуу аймар гоё. Аа, энэ бүр аймар гоё. Я би бүр энийг авсандаа хэзээ ч харамсахгүй төхөө. Тэгээс одоо ингээд юмнуудаа ингээ харуулсан танилцуулсан юм чинь яа олон үг хэлэхгүй шууд набаараа юу шоколадаа хий. За би одоо яалаа. Энийх ингээд ууднаас нь ингэж баазах зориул тайлан ингээд за яа. За одоо набаараа хий. Галтайгаа явцгаая. Би ингээд цагаан шоколадтайгаа хамт ингээд хүнсний будаг хийчихсэн чинь тэр нь дууссан хар үлдсэн байсан. Тэгэхээр би юу гэж хар өнгийн хүнсний будаг хийх вдээ тий. Тэгээд ийм хөөрхөн зүрхэн хэвэнд хийн ийм хөөрхөн зүрх. Тэгээд юу тэгээд гэс шоколад үлээд хайлуулчих пэйжин дотор хайлуулчих. За тэгээд одоо гэс хайлуулах. За гэс хайлуулъя. За олон ганила. За энэ одоо ингээ пэйж энэ бол бариан би энэ өөрийнхөө гараар энэ ингээ хөргөгчинд ийм жимс харан би өөрийнхөө гараар хийсэн ийм бариан.. Тэгээд наборын дундаа энэ барианыг хийнэ. Тэгээд бариантай бариангүй гэдэг юм төс янз юм төрлийн гэх юм уу за. За одоо энэ эхлээд цагаан шоколадтай пэйжийг хийнэ. Тэгээд надад нэг Alpen Gold байгаа. Хар шоколад байхгүй болохоор би Alpen Gold авсан. Тэгээд тэрийг бас пэйжлэн дан цагаан хийхгүй. За одоо гэс тэрийг тэгээ пэйж амар мамартай гэх янз өнгөтэй. За би цагаан шоколад. Самар мамартай гэх ийм янз бүрийн биш зүгээр яг энгийн сүртэй шоколад. За миний шоколад болчихсон. Тэ. За би гэс бүрхээд бүрхчлээ. За одоо барианаа хөлдөөснийхөө дараа барианаа иддэг л байна. Эсвэл тэс ингээ бүрхчээд барианаа тэгээ дээр нь дээгүүр нь шоколад иддэг лүү. Тэгээ барианаа хийчихье. За тэгээ дахиад За бигээс энэ дээр нь тэгээд юм. За дуусчлаа угаасаа бариан дээр нэг гай юм байна зүгээр нэг бороос нь 3 бариантай цагаанаас нь бас 3 бариантай тэгээ үлдсэн дан шоколад. Угаасаа шоколад нь дуусчлаа. Угаасаа ийм хайрцагт бол яг энэ хэдэн шоколад бол хангалттай хүрэхгүй бол тэгээд дахиад одоо шоколад авч хийн. Тэгээд ийм болсон. Одоо хөргөгчиндөө хийцгээе. За тэгээд түр баяртай. Миний шоколад болцож одоо болцсон. За одоо хэдүүлээ ямархуу гарч ирэхийг харъя. Би бүр хүлээж тэсэхгүй. За би түрүүний хойш. За үгүй болохоор энэ хоёр янзлаагүй. За. За хамгийн эхнийх нь. Аа яа, миний төсөөлсөн аймар гоё юм бэ. Харалта. Йоо, юм царайлаг юм бэ. Та нар заавал хийж үзээрэй. Зүгээр л нэг юм дан шоколад авах. Йоо, бүр аймар царайлаг наацсан. Оо. Йоо, аймар гал гал тахуу. Йоо. Аймар царайлаг. Би ч одоо дан энгийн юм. Харанхуулаад байгаа юм. Үгүй энэ яа харанхуулаад байгаа юм бэ? Хар даа. Йоо, тэр арай л аймар царайлаг уу. Йоо, би бүр аймар баяртай байна. Ийм царайлаг. Би ч одоо харин үзье. Йоо, ямар гоё царайлаг юм бэ. Гэтэ харууд нь жоохон хөлдөөгүй байх шиг. Харууд нь сайн хөлдөөгүй. Гэтэ яг дахиад хөлдөөч. Йоо. Йоо, ямар одоо ийм гоё царайлаг үү. Аа, хараач дээ. Бүр төсөөснөөс хавь илүү. За ингээд одоо ээжтэй уун за тэгээд Яралаа. Аймар царайлаг бас тэгээд энэ хүрээд миний бичлэг өндөрлөж байна. Дараагийн бичлэгээр уулзъя. Бай.